Үгүй ягаа. Та өнөөдөр яагаад ажилдаа яваагүй? Бүтэн амрах юм уу? Үгүй эгүй. Автобусны мөнгө байдаггүй. Тэгээд автобусаар явах гэхлээр чи одоо бараг ах нь 6 дамжиж очих болсон юм байна шээ. Тийм үү. Хөөе. Та гоё хараа хичээлдээ явдаг. Тантай адилхан уу? Мөнгөгүй юм уу? Хөөе. Хоёулаа автобусны мөнгө ганц тоглолцох уу? 13. За тэгээ. За тэгээ. Тэгэхгүй. За тэгээ. Яг автобусны мөнгө өгнө шүү дээ та. За өгнө өгнө. Та тасал. Хөш. Ой. Ой. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Хөө яах? На гутлаа тайлчиж. Маа дүүсээ энүүгээр жоохон цэвэрлэгээ хийсэн байхгүй. Харин тий. Зэ зэ зэ. Зүгээр л байсан юм даа. За сууч. Хөөе, миний хар кофе уух уу цай уух уу? За кофе ууч. Кофе юу? Хүш, Бэлгүүнээ. Яа. Энэ манай гэрийн кофе дууссан юм а те? Балаа хэзээ манайд кофе мофе гэлээ. Хичээ яасан би ууцсан нөгөө нэг сүүлийнхийг найруулаа би ууцсан шүү. Би найруулаа. Би. За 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 за. Хүш, Бэлгүүнээ. Яав эгч? Ус дууссан байж та усаа аваагүй юм уу? Ус суу. Үгүй яасан штэ хичээ нөгөө нэг худгийнхаа картыг цэнэглээгүй байсан штэ. Тий. Өнөөдөр мөнгө өгөө цэнэглээрэй за. За. За яг байли байли. Ямар санаа зовмоор юм бэ? Ядаж идэн амсах уу? За дүү ямар ажил хийдэг вэ? Би юу? Тэ. Аа. Нэг таньдаг ахынхаа машинд сурт тусалдаг гэх юм уу? Тэгээ тос маслтай зууралдах хэцүү шүү. Яг би нөгөө инженерээр сургаж байгаа болохоор надад хэрэгтэй юм болов уу гээл. Би юм зүгээр юм сурж байгаа гэх юм уу? Би яг 10 жил шүү дээ. Удахгүй 12 төгснө. Тий. Юу аха гурвуулаа автобусны мөнгөнд танд 13 тоглочих. Үгүй ах нь тоглолтгүй. Тийм үү. Тийм үү. Миний хар тэгээд ийм жижигхэн байшин дотор юм олуулаа. Яаж амьдраад идэв тэ? Хөш. Ахын байр бас л том биз. Хүний өөрийн гэсэн 5 6 авас байна. Та тэгвэл ус авч үзсэн үү? Ах нь тийм заяанд төрөөгүй байхгүй юу? Аймар үдэмжтэй одоо. За уучлаарай чи одоо тун гэсэн. Амсгүй. Өнөөдөр маа ажлын хүй тань хүй ажлынхан гараад маа нэг хүн шагнуулаад. Сайн байна уу? Сайн байна уу? Оо, чи ой. Би сая танай ангийн хүүхдийг чинь таарлаа. Шүмэн яагаад хичээлдээ явдаггүй юм бэ? Аа? Асуугаа хичээлдээ явдаггүй. Автобусны мөнгө байхгүй юм даа. Би чамд автобусны мөнгө өгөөс. Та нэг автобусны мөнгө өгсөн. Би 6 дамж яв. Өмнө нэгээр чи бодоод Нээрээ ахаа. Би 6 дамж явдаг болчихсон. Одоо тийм болчихсон юм. Тэгэхээр та 6 автобусны мөнгө өгнө. За би өглөө хэзээ. Үгүй шүү дээ. За та чи юм блэ? Эгч чи найз залуу. Аа. Агаа. Аймар улаан хаустай гэсэн. Тийм үү? Ерөөсөө ус авч үзээгүй гэсэн шүү дээ. Хүүшээ та чинь тэгвэл нэг зовлон үзээгүй юм биш үү? Чинийхээр зовлон гэхээр юу байх вэ? Би ч яг нэг зовлон үзээгүй л дээ. Бид гурав ч нэг зовлон үзээгүй. Их чи ачаар. Тад дүүтэй юу? Байхгүй. Тэгвэл ч та яаж зовлон мэдэх вэ дээ? Дээрэс нь өрх толгойлсон эмэгтэй хүний зовлон мэдэх үү? Хэн нь архи уугаад зодоонуудыг хийчих бол хэн нь хичээл номоо таслаад боловсролгүй болчих юм бол аа? Одоо бас нэг бусдаас нэг өмсч зүүхээр дутаачихгүй юмсан гэсэн зовлонг та мэдэх юм. Бид нар тэр зовлонг амсаагүй өссөн л дөө. Харин бид нар тэр зовлонг амсуулахгүй гэсэндээ миний ч 14 настайгаас эхлээд зах дээр юм зарж эхэлсэн юм. Та тэгж чадах уу? Аа? Чадахгүй л дээ. М? Тийм үстэй. Та одоо яаж миний эгчийг жаргах чинь? М? Эгчтэй чи би удахгүй Америк явах гэж байгаа л даа. Аниу. Энэ чи юу яриад байгаа юм бэ? Ой, та бид нарт ерөөсөө тийм яриагүй шүү дээ. Харин нэг чинь надад л сонсож байна л даа. Юу Америк лээ? Аа гэнэтийн бэлэг болгож чамд хэлнэ гэж хэлсэн юм аа. Тэгээ сайн харин хэлчихлээ. Виз чи захиалчихсан байгаа шүү. Тэгээ удахгүй ирсэн шүү зэ. Тийм гоё юм шүү дээ чи. Юу вэ? Тийм рүү явдаггүй яа тийм бэ те? Юу гэж тэг чи та юу гэж. Гурван дүү нь бол алзахгүй шүү дээ. Одоо юм сайхан том болсон залуучууд ажил төрөлтэй эхнээсээ болчихлоо аа. Тийм биз дээ. Болноо болноо шүү. Болноо. Би эгчийгээ одоо жаргах хэрэгтэй. Ямка. Намайг уучлаарай. Би чамтай хамт Америк явж чадахгүй. За би тэгвэл ганцаараа л явах юм байна л даа. Явъя та. За явлаа хүмүүсээ. Тэгээ та нар гуталтай орохгүй хэлдэг. Чи хэрэг хийж шүү дээ. Хэлсэн яагаад? Хэлсэн хэлсэн. Тэгээд одоо авчихсан юм болов. Чи хуруугаар Хөөе. Чи яагаар архи уудаг? А? Чи яагаад хичээлдээ яваагүй? За энэ. Бас чи яагаад ажилдаа яваагүй юм? Чи юуны түрүүнд та бас тайлбар сонсох хэрэгтэй. Би одоо жишээ нь ингээд ажилд орсон. Ажлынхантайгаа хааяа ууж амссан. Би бол зүгээр гэж том болчих те. Цэвэрлэлтэй чи гэр мөрийн цэвэрлэлтэй. Хурдал цэвэрлэж. Чи явал гэрээ цэвэрлэлтэй. За. Чи таван яах вэ? Чи гурав бүр. Яа юм бэ? Гэрээ цэвэрлэлтэй. Би чамайг өдөржингөө гэрээ цэвэрлэж гэж зөндөө хэлдэг үстэй. Гэрээ цэвэрлэл.